Шинжлэх ухааны сайд санаашилж байна. Төрийн нэрийг барьж гадаадын сургууль төгсөөд эх орондоо ирдэггүй эсвэл хувийн хэмжилд ажиллаад явдаг жишэг тогтоодуудаж байна. Дээр нь улсын хурлын гишүүн сайд яам агентлагийн дарга нарын хүүхдүүд нийт төгсөгчдийн 80 орчим хувийг эзэлж байна. Сүүлийн жилүүдэд гадаадад төрийн болон хувийн зарлаар суралцагчдын тоо эрс нэмэгдэж байгаа бөгөөд улсын өрөнгөөр суралцагчдад буюу төрийн сангийн зээлээр суралцагчдад зээл эргэн төлөхгүй тал талаараа дэмжүүлэн төрийн сангийн зээл хамрагдаг гүшүүмжлэл гарч байгаа юм. Дээд боловсролын байгууллага суралцагчдад сургуулийн төрийн санги олгосон санхүүжилтийн гүцэтгэл 2008 онд 18.2 тэрбум, 2009 онд 21.4 тэрбум, 2010 онд 23.4 тэрбум, 2011 онд 11.1 тэрбум, 2012 онд 121.5 тэрбум төгрөг болтлоо өссөн үзүүлэлтэй байна. Тэгээ ер нь энэ дарга албан тушаалтны хүмүүс хэдэн хувийг эзэлдэг юм болоо? Энэ шударга бус систем бол маш олон жил явсан. Тэгээ жирийн ардын хүмүүс сурах бололцоо ер нь аль зэрэг байдаг юм бэ? Мөнгөтэй мөнггүй айлын хүмүүс юугаараа ижилсэж, юугаараа ялгарх юм ч гэдэг юм уу? Манай явуулж байгаа нэлээд олон нарийн бодлогод байгаа. Ажиллах хүчний зах зээлийг 15 жилээр харах юм бол одоо бид захиалгаа зөв өгж эхлэх болов уу гэж харж байгаа. Тэгэхгүй 3-4 жилийн хугацаатай өгчхөөр 3-4 жилийн дараа нөхцөл байдал өөрчлөгдөд яваад ахаар ингээд яг тухайн хөдөлмөрийнхөө зах зээлийг хүний нөөцийг ингэж бүрэн тооцоолж чадахгүй захиалга бол гараад байна уу да. Гадаад орнд суралцж байгаа хүнд бол нэг 16 мянган доллар байхаа зарсуулдаг шиг санагдаж байна сургуулийн төлбөрт. Эргээд огт ирэхгүй байвал энэ үрдөнгийн тооцож бас нэг эрүүлэх хүчээр албадлагаар биш ч гэсэн механизм эдийн засгийн механизм байж болохгүй юу? Манай яамдууд их хариуцлагатай баймаар байна. Агентлагууд их хариуцлагатай баймаар байна. Захиалгаар явуулсан хүнээ эргээд ирэхээр нь авдаггүй. Одоо би ирээд ажиллаа хийе гэхлээр оронтой байхгүй. 2012 оны жилийн эцсийн байдлаар сургуулийн төрийн сангийн зээлийн санхүүжилт дээр гадаадын ихтэй сургууль суралцах гэрээ байгуулж зээл авсан нийт 1513 хүнээс 664 хүн сургуулиа төгсөн эх орондоо ирсэн гэж сургуулийн төрийн санг бүртгэжээ. Мөн 436 нь эх орондоо эргэж ирээгүй буюу төгссөн ч бүртгүүлээгүй байна. Сургуулийн төрийн сангаас тэдний сургуулийн төлбөр амжиргааны зардалтанд зориулж 2008-2009 онд тус бүр 2.9 тэрбум, 2010 онд 3.9 тэрбум, 2011 онд 2.7 тэрбум, 2012 онд 5.6 тэрбум төгрөгийн санхүүжилтийг тус тус хийжээ. 2012 оны эцсийн байдлаар сургуулийн төрийн сангийн зээлийн авлага нийт 50.9 тэрбум төгрөг болцоод байгаа бөгөөд үүний 60 орчим хувь буюу 30.3 тэрбум төгрөг нь өндөр өвчтө орнд суралцагчд олгосон зээл юм аа. Сургуульчлалтын их үүсвэр нь ганцхан сургуулийн төрийн сангийн төрийн сан байж байна. За нөгөө талаа нэг арчааны банкуд дээр байж байгаа оюутны зээл гэж байж байгаа. А цаашдаа энэ яг энэ хувийн одоо энэ сангуудыг бий болгох талаар энэ бус орнуудад байдаг жишээ байдаг шүү дээ. Эргэлтийн сан болгоод явуу гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Эргэлтийн сан дээрээ бол энэ дэр хөрөнгө төвлөрүүлээд явах хэрэгтэй болох байх. А эргэлтийн сан нь өөрөө бол мэдээж хувийн хөвшлийн тэтгэлгийн сангууд өнөөдөр тэтгэлэг зохион байгуулж байгаа компаниудтай хамтарсан үйл ажиллагаануудаа илүү идэвхтэй болгоно. А энтэй уялдуулаад тэтгэл өгж байгаа одоо сургалтанд зарцуулж байгаа тэтгэлэгт олгож байгаа санхүүжилтэн дээр бол бид нар тодорхой татварын хөнгөлөлтүүд, татварын урамшууллуудыг бол зарлах асуудлыг бол засгийн газар руугаа оруулаад явах юм аа. Надыг ажил даваагүй штэ гэдэг байгаа байхгүй тэр одоо гадаад сурсан хүүхдүүд чинь. Тэгээ нөгөө улс төрийнхөө шалтгаанаар одоо авчдсан байлээ, халтчдгийм байлээ гэд. Нэр үнэхээр одоо яг ажиллаж эхэлж байтэр нь халтсан байв л яах вэ? Тэр хүн өөрөө би төрд ажиллая гэж яагаад? Агентлагийн орон тооч, яамны орон тооч, яамны орон тооч 62 хүн байдаг. Агентлаг нь нэг 100 гат хүн байдаг. Тэгээд ажиллаж байгаа хүмүүс ч байгаа мэдээж. Аа гэхдээ бүгдөрөнгийн 100% одоо төр шахна гэхээр бол бас одоо байгаа улсууд нь бас маргаан гардаг иймэрхүү асуудлууд байгаа. Гадаадад суралцагчдад сургуулаа төгсөөд эзэмсэн мэрэгчлэр ажиллахгүй байгаа гэдэг нь үнэн. Үүнд олон хүчин зүйл нөлөөлж байна. Тухайлбал цалин бага, ажилд орохыг хүссэн ч ажилд авахгүй байгаа гэгчлэн олон талын асуудлыг тэд ярьж байна. Тиймээс банкны орооны хуралдаанаас засгийн газар чиглэлөгч төрийн сангийн зээлээр суралцагчдыг ажилтаа болгохоор тогтлоо.